Дэлгэр цаг эхэлж байгаатай холбоотойхон та бүхэн аялалд бэлэн үү? Тээврийн эрсдэл бүрэн бүтэн байдлаар хангаж байна уу? Энэ сайхан цаг агаартай үед та бүхэнд орон нутгийг чиглэсэн хөдөлгөөн хийхдээ зорьсон газар саадгүй очихын тулд эрүүл мэндээ болон тээврийн эрсдэлийн бүрэн бүтэн байдлаа, гэр бүлийнхээ ая тухтай байдлыг бодож саадгүй зорчиж хүссэн газараа хүрэхийг та бүхнээс хүсэж байна. Биш тий. Та аюулгүй байдлаа хангаж хурдаа тохируулж явж шахаа заа. За, мундаг зорчигч нар байна. Бүгдээрээ хүсээ хүсэлцээ. За, сайн явцгаарай. Замдаа сайн яваарай. За. Та бүхнийг саадгүй зорьсон газараа хүрэхэд чинь зорьсон газараа чинь уул ус хангаад дэлхээ та бүхнийг аян замдаа сайн яваад ирэв үү хэмээн сайхан угтах байх аа. Та бүхэн тэгэхээр орон нутгийн замдаа болгоомжтой явуулж сайхан аялаарай.